байгаа орчлон руу эргүүлэхэд хичээчтэй. Түүний шүүдтэй нүү тулахгүй байх газар би гэж юу? Эсвэл түүний буулгасан гамшиг дор амьдрах уу? Тэр явсан газар бүлтэй гамшиг үрийг цацаа. Гэвч үгээрээ тэр авралыг өгч өөрийн хайрыг харуулна. Бурхан илүү олов хүндөрийг таньж харуулж түүхийг хүстээ. Хүмүүс түүнийг маш удаан хараагүй. Эсвэл түүний буулгасан гамшиг дор амьдрах уу? Тэр явсан газар бүлтэй гамшиг өөрийг цацаа. Гэвч үгээрээ тэр авралыг өгч өөрийн хайрыг харуулна. Бурхан илүү олон өндөрийгөө таньж харуулж зүрхийг хүсдэг. Хүмүүс түүнийг маш удаан хараагүй.